2024 оны 11-р сараас эхлэн цахилгаан эрчим хүчний үнийг хэрэглээнээс хамааран 1 кВт-ыг 175-аас 285 төгрөг болж нэмэгдүүлсэн. Энэхүү эрчим хүчний үнийн нэмэгдэл араасаа олон төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээний нэмэгдлийг дагуулсан. Гэвч энэхүү нэмэгдлүүд нь ард иргэдийн амьдралд хүндээр тусч байгаа учраас засгийн газраас хойшлуулах шийдвэр гаргасан байна. Засгийн газрын харьяа яамдууд бүх төрлийн зөвлөл хороо комиссийн дарга аймаг нийслэл сум дүүргийн засаг дарга нарт энэ хугацаанд ямар нэгэн байдлаар үн тарифыг хөдлөхгүй байх, доктортой байдлыг хадгалах, нийгэм тодорхой хэмжээний инфляцийн шок өгөх юм арга хэмжээнүүдийг авахгүй байх юм засгийн газрын тогтоол батлагдаж байна. За мөн эрдэнэ төлөвчдийн хуралдаж гисэн зөвлөж ажиллах нь бол зүйтэй гэдэг ийм чиглэлийг өгье. Дулаан болоод цэвэр усны төлбөрийн нэмэгдлүүд энэхүү хязгаарлалтад хамаарах нэ. Харин нийслэлээс автобусны үнийг 1000 төгрөг болгосон автомашины татвар даатгарлыг нэмэгдүүлсэн шийдвэрүүд хэвээр үргэлжлэх юм байна. Ерөнхий сайдын шийдвэр бол зөвхөн чиглэл. Харин энэхүү чиглэлийг хэрэгжүүлэх хэсэг нь тухайн аймаг нутгийн удирдлагуудаас хамаарах юм а. Тогтоол бол нутгийн өрөө удирдах байгууллагуудад зөвлөмж хөрвүүлсэн. За мэдээж нутгийн өрөө удирдах байгууллага бол өөрөө иргэдийн урлаараа шийдвэрлэдэг шүү дээ. Тухайн нутаг дэвсгэрийнхаа төлбөр хураамжтай холбоотой асуудлыг. Тэгэхээр тэр татвар төлбөр хураамжтай асуудал дээр нэмэхгүй байх юм чиглэл бол хөрвүүлж байгаа гэсэн. Тэгэхээр нутгийн өрөө удирдах байгууллагууд бол засгийн газрын тогтоох шийдвэрийг бас биелүүлж ажиллахад анхаарах хэрэгтэй. За цаашдаа бол засгийн газрын зүгээс хууль тогтоомж өргөн мэдүүлэхэд хууль дагуулж татвар нэмж байгаа, төлбөр нэмж байгаа, хураамж нэмэгдүүлж байгаа энэ байдлыг бол зогсоох ёстой гэдэг. Ийм л засгийн газрын шийдвэр гэсэн үг шүү дээ. Жишээ нь өнгөрсөн хугацаанд бол дулаан цахилгааны үн нэмэгдсэн. За сая бас мэдээлэлээр гарч ирсэн. Жишээ нь дулааны үн 8 дугаар сард 9 дугаар сард ийм нэмэгдэх ийм бас хорооны шийдвэр гарсан. Тэгээд энэ эрчим хүчний зохицуулах хорооноос ийм шийдвэр гаргасан гэдэг ийм мэдээллийг бол эрчим хүчний зохицуулах хороо өөрсдөө өгсөн. Тэгэхээр энэ зохицуулах хорооноос гарсан шийдвэрээ эргэж хараад үүнийг бол хойшлуулах арга хэмжээ аваа гэдэг ийм засгийн газрын шийдвэр гарсан гэсэн үг. Мөн хуулиар дагалдуулан журмаар төлбөр хураамж нэмэхийг хязгаарласан. Гэхдээ хуульчлан нэмсэн төлбөр хураамжууд хөдлөхгүй гэсэн үг. Тухайлбал хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй уялдсан бүх төлбөр хураамж таргуул шийтгэлүүдийн хэмжээ нэмэгдэнэ гэсэн үг юм а. Энэ хуулиар нэмэгдэж байгаа. Ерөнхий сайдын хэлж байгаа бол хуулиар биш. Зүгээр машины хураамж гэдэг юм уу те. Эсвэл зүгээр нэг хүний авдаг төрөөс тогтоодог төрийн үйлчлэгээний нэг үйлчлэгээ авж байгаа ийм Монголиас авдаг үйлчлэгээнүүдийг хууль бусаар хэн нэгэн даргын гэдэг юм уу хэн нэгэн юуны зөвшөөрлөөр нэмхийг хориглоно гэсэн байна. Хуулиар тогтоодсон байж байгаа итгэл зүйтэй холбоотой зүйлүүд бол энэ өрөөл явна гэсэн үг те. Энэ шийдвэр нэг талдаа ард иргэд дээр ирэх үнийн дарамтыг тодорхой хэмжээнд бууруулагч, нөгөө талдаа дулаан хангамж, ус сууг зэрэг төсвийн хамааралтай байгууллагуудын төсвийн зардлыг улам бүрэл нэмэгдүүлнэ гэсэн үг. Сангийн сайдаар ахлуулсан ажлын хэсэг гаргасан шийдвэрийнхээ араас судалгаа хийж төсөвд ирэх дарамтыг ойрын хугацаанд судалж мэдээлэхээр болсон байна.